Нарлаг Монгол орон насаараа амьдрах нутаг намайг төрүүлсэн ээжи номон сургасан багш ертөнцийн үзэсгэлэн гол ерөөлөөр учирсан нутаг. Хүүшээ! Сайн явж ирсэн үү? Сайн, чи сайн уу? Сайн. Хоёулаа гэр лүү оръё. За мэ, цай уу? Oh my god, milk tea юу? Thank you. Э? Хөөе, танайхан эцсэн. Манайхан төв орсон шүү дээ. Хүнсний юмаа цуглуулан гээл. Энэ нөгөө flower хэр ургаж байна? Нөгөө юу гэдэг билээ би бүр мартчихжээ. Зуншлаг уу? Зуншлаг сайхан болж байгаа шүү дээ. Бороо ор тэгшрээ сайхан байгаа сайхан байгаа. Хөөе, нөгөөний гот юм уу байна шүү дээ. Тэр намайг хаячихсан шүү дээ. Яасан? Мэдэхгүй мэдэхгүй. Хөөе, хоёулаа нөгөө тоглодог гэсэн газар очиж тоглох уу? Ямар газар? Яа нөгөө айл гэр очиж тоглоол чи эхнэр нь болоо би аав болоо согтуу нөгөө чамайг зоддог гэсэн. Тэр газар очиж тийх үү? Тэгээ тийм ээ. За тэгээ цагаар очих. За юу. Хөөш, энэ чинь нөгөө хоёулангийнх нь тоглодог байсан газар шүү дээ. Тийм. Сайхан байгаад энэ нөгөө майлын мод чинь шүү дээ. Ямар том болчихсон? Тийм байгаад чи нанаа сууж байгаарай за. За. Пү болоогүй шүү дээ. Юу болоогүй юм гэж? Майл. Аа. За чаар би нүрээ жоо харч. Хөөе, наа чи юу яа? Нүүр цэвэрлэгээний бүтээгдэхүүн Америкаас оруулж ирдэг Clarisel гэх брэндийнх. Америкийнхаа. Тийм ээ. Аль да? Хөөх! Ямар гоё үнэртэй юм бэ те? Пүү, ямар олон юм. Ингээ бүгдийг нэг дор хэрэглэчихдэг юм уу? Юу гэж те эд нар чинь өөр өөрсдөө гэсэн үйлчилгээтэй байхгүй юу? Энэ болохоор нүүрний toner нүүрийг аймар гоё чийгшүүлж өгдөг. Энэ болохоор гель угаагч байна. Аймар гоё үнэртэй бас заа юу. Энэ болохоор нүүрний scrub. Арьсыг гуйжуулдаг. Энэ хамгийн гоё юм. Одоо чиний арьсан дээр батаа гарна штэ. Тэгвэл түрхээд 4 цагийн дотор батгыг татаж өгдөг. Дөрвөн цагийн дотор уу? Тийм. Тэгвэл би дараа нь хэрэглэж үзнэ шүү за. Тэгээд. Хөөе, үг олдож үхэр олдлоо. Хоёулаа хамт хонинд явчихаад ирэх үү? Хониндоо. Тийм ээ, гэс хоёулаа явчихаад ирье. За. 10 жил гүрийхээгүй бол андаа гэж бодоод муухан хамаатнаас илүү миний муу сайн найзууд урагшаагаа дайрч явхад арыг минь тэд харж байсан. Жорлон тэврээд сууж байхад нуруун дээр минь дарж байсан. Горилотой байх үед минь пүүзээ талиа зарж байсан. Бидний тухай бариад гэдэг кинон дээр гарч байсан. Энэ бол миний найзууд хуучир тусмаа сэтгэл дотно цэл залуугаараа зарим нь сэлмэг тэнгэрт харван отон жинхэнэ найзыг олох хэцүү бурханд алдах амархан. Бүх санаа зов найз минь чи мань хитээрээ бахархан. Найзууд минь надад хаус машин тэрэг мөнгнөөс үнэтэй зугаа цэнгэлтэй мөчүүдээ зураг болгон үлдээ. Хүсэл мөрөөдлийнхөө зүг бид хамт гисэн. 3 days later. Тэгээд гол нь би яг түмэн дэмжлэг яаж найрах ёстой болов? Тэгэл цаадах чинь бол чамд хамттай гэдэг юм би бол мэдээд байгаа байхгүй юу? Тэгэхээр та хоёр зүгээр л ингээл ярилцах хэрэгтэй. Цаа чинь нэг тийм хөөрхөн цэцэг өгвөл цаа чи цэцэг авч байгаагүй гэсэн. Цэцэг үү? Аа. За яа юм бэ? Цэцэгний зүгээр гоё амттай юм байж. Амттай юм гэвэл цаа чинь шоколаданд дуртай. За яах вэ яах вэ? За ямар ч баярлалаа. Тийм болох л яах. За баяртай. Бэлгээд өдөржингөө юм ярьсан чи. За яасан ч юм ярьдгийн, яасан ч юм асуудгийн. Хүй, зүгээр үү? Яасан? Үгүй чи юунд уурлаад байгаа юм? Үгүй чи миний харж явдаг залуудаа өдөржингөө л юм ярьлаа шүү дээ. Чиний талаар л юм ярьсан чи өөр юу ярьчхаад байгаа юм? Битгий худал яриад ээ. Би яагаар худлаа ярьдیں۔ Тэгэхгүй бол өөрөөс нь очиж асуухгүй юу? Тэглээч би юу бид boyfriend. Тэр нь юу гэж байгаа? Найз залуу л байхгүй юу? Өөр тэгээ юу гэж ярьсан? Өөр юу гэдیں Бэлгээ чамд сайн гэсэн. Чиний дуртай дургүй зүйл би чамайг яаж найрах вэ гэж надаас өдөржингөө юм асууж ахт чи хүн рүү хурлаад байгаа юм. Нээрээ юм уу? Нээрээ. За. Намайг уучлаарай. За. Тэгээ одоо би явна. Чамд эднийхээ үлдээчих за. Болох юм уу? Болно бол. Тэгээ чи яг миний хэрэглэ гэснээр хэрэглэнэ шүү за юу? Бүгдийг үү? Тийм ээ. Угаасаа би хотод очиод авчина. Пөөх янз. Баярлалаа. Чи хэзээ хотод ирэх юм? Би удахгүй очино. За хурдан ирээрэй за юу? За. Тэгээ сайн яваарай за.